Эрхэм улсын их хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын их хурлын 2010 оны 48 дугаар тогтоолоор батлсан Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, Улсын их хурлын 2013 оны 23 дугаар тогтоолоор батлсан Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний тогтолцоо, Улсын их хурлын 2016 оны 45 дугаар тогтоолоор батлсан Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт болон үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 2018 оны 17-12 дугаар зөвлөмжөд нийслэл Улаанбаатар хотын хүн амын хэд төвлөрөл хүрээлэн буй орчинд үзүүлж байгаа сөрөг нөлөө, агаар хөрсний бохирдлыг бууруулах, эдийн засгийн тодорхой салбаруудын тогтвортой хөгжлийн зорилтуудтай нийцүүлэн хөгжүүлэх, хүн амыг эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах таатай нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор дагуул хаяа хот байгуулах асуудлыг шийдвэрлэхээр тусгагдсан байдаг. Монгол Улсын үндсэн хуулийн 57-р зүйлийн 2-р хэсэг хот байгуулалтын тухай хуулийн 5.1.2-т хот байгуулах тухай асуудлыг улсын их хурл шийдвэрлэхээр хуульчилсны дагуу Ариусити болон Майдар хотуудыг Төв аймгийн Сэргэлэн сумын нутаг дэвсгэрт байгуулалттай холбогдуулан хууль тогтоомжийн тухай хуулийн дагуу хэрэгцээ шаардлагыг тандан судалж хот байгуулах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулан танилцуулж байна. Хилцэн шийдвэрлэж өгөхийг хүсье.